За эхлэх үү? За окей, эхлэе. Чамгүйгээр ганцаараа сүм бишээ. Чи байхгүй бол уучлаарай хүн бишээ. Чам цөгдөдөг ордолтой сүм бишээ. Гэхдээ амарсан бол биелүүлэн сүм биш. За сайн байцгаана уу? Юуны түрүүнд намайг үзэж байгаа асуу зэгээ миний үзэгчид ээ. Энэ өдрийн мэндийг хүргэе. За намайг Батхотын Давагдорж гэдэг. За би одоо соёл урлагийн их сургуулийн орчин цагийн дуулаачийн ангид суралцдаг. Нөгөө нэг анх бүр хамгийн анх нөгөө нэг бүр 2 жилийн өмнө яг би нөгөө нэг хоёр найзтайгаа Отгон мөнх гэж залуугийн 247 дахь клуб гэдэг дуу cover хийж байхад л бүр тэр бичлэгээ бид гурав бүр аймар нэг цаг 30 минут хийж байсан байхгүй. Тэгэл үгнүүдээ дунд нь алдаал зөндөө алдсан дунд нь бол тэгэл яаж байхад үгээ сайн мэдэхгүй бид гурав нөгөө доороо ингээд дэвтэр тавьчихсан. Дэвтрээ ард болж байгаа байхгүй. Тэгэл зарим дээр нь бүр тухайн нэг хавар байсан болохоор машин бүр аймар халуун тэгэл цонхоо онгойлгочвол жоохон амарж байгаа л ахиж хийгээл яваадсэн. Тэгэл тэрийг тэгэхдээ бид гурав тэгж аймар явна гэж юус бодоогүй. Нэг харсан чи зүгээр сэргээ босоод ирсэн чинь л бүү мэдсэн. Яг тэрнээс хойшоо 1 2 3-ыг хийсэн юм байна. 3-ыг тий. 3 бичлэг хийгээл тэгэл оюутан болж орж ирээл тэгэл одоогор яг бид гурав тус тусдаа юм хийж байгаа. Тий, цаашдаа бол угаасаа хамтран явна. Хийсэн үгс чинь зүрх бүлээх юм. Ёроолоос чинь авирч гараа юу. Өөр чинь байх гэж итгэе. Өнгөрсөн болж үлдээсэй. За манай аав ээж болохоор Баянховор аймгийн Бөмбөр сумд одоогоор мал малладаг малчин хүмүүс байдаг. Тэгээ би дээрээ нэг ахтай, доороо хоёр дүүтэй. Манай гэр бүлээс бол би нөгөө багаас дуулсан болохоор тэгээ намайг аймар дэмжээл а миний хүү дуучин болно гэж юм уу. Тэгээд намайг надад урам өгөөл тэгэл энэ урамд нь за угаас надад ингэж урам өгж байгаа нь надад угаасаа итгэж байгаа юм байна. Би итгэлийг алдахгүй одоо ингээд явна гээл тэгэл ирсэн дээ. Хамгийн анх нөгөө нэг би нөгөө гэртээ ганцаараа байж байгаа байхгүй юу. Тэгээд нөгөө нэг reel үзээ явж байсан чинь яг Цэнгэн наадыг гэдэг дуун дээр би анх ремикс хийж байсан. Тэгээ яг тэр дуун дээр анх яг reel үзээ явж байсан чинь тэр дуу гараад ирэхгүй юу. Тэгэл аа яасан хөөрхөн дуу гэ. Тэгээд дараа нь гэртээ ганцаараа байж байхдаа телевизээр өөрөө тавиад тэгээд тэгээ нөгөө дотроо ингээ үглийг аялж байсан байхгүй. Да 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 гэ. Тэгээд ягаал аа үг бичиж болох юм байна гэж бодоол. Тэгээ шууд үг бичээл бичлэг хийгээл тавьсан да. Цэцэг ногоон хаварта цэнгэл дээр намарта цэгэр ханга нутагта дэлгэр сайхан талта дуун мөхөр аялахгүй дуран өдөрж аялахгүй хөлөм сайхан тал дээгүр дураархадад давхихгүй уран тасан чимээ. Ерөөсөө хоноол янз явцсан шүү дээ. Нэг хоногийн дотор л ирнэ. Тэгэл нэг хоногийн дотор ингээл авч гарна. Аа энэ иймэрхүү дуун дээр би ингэ хийж болох юм байна гэсэн ойлголт авангуудаа дараа дараагийнхаа ингээд 2 3 хоногийн зайтай ингээд ойр ойрхон нэг 3 4 хийчихсэн. Яг цэнхэр хангаа нутаг дээр бол дандаа нөгөө нэг одоо уул ус тэгээд ургамал мургамал магтсан л үгнүүдтэй байгаа. Цэцэг ногоон хаварта, цэнгэл найран намарта, цэнхэр хангаа нутагта, цэлгэр сайхан талдаа, дунд мөхрөх аялгуу, дугуйраа өргөж аялах уу, дуулим сайхан тал дээгүүр дураар хамтаа давхих уу, уран тансаг чимээх сонсъё, уураг барин адуунд мордъё, сайл дүүрэн сайлчин бүсгүй, саахал дүүрэн айлчин залуус, хаан төрийн далбааг атгаж, хас төрийн заяаг амилуул, сүүн цагаан цацал өргөе, сүлд орших далбаанд мөргөе гээд ингээд 12 мөр бичсэн үү гэсэн байгаа. Би ер нь дандаа үг бичдэг юм аа. Тэгэл толгойд юм ороод ирвэл тэгэл өөртөө гяс алдахгүй гяс утасныхаа нөөцийг гаргаал тэгэл гяс тухайн үед нь гяс бичээд авчдаг. Тэгэл чөлөөт цагаараа бол ер нь үг бичдэг. Тэгэл дараагийнхаа юм дээр тэр нүдрээс ашиглаад нэмэхээ нэмээл хасахыг хасаал явчихдаг. Я үгүй ч яг нөгөө нэг тэр дуу нь яг юуны тухай дуу байна. Тэгэл тэр дуунтайгаа холбоотой уул ус байх юм бол уул ус тэгэл тэр дуунд харин уялдуулаад бичнэ. Тэ. Сүүлд л холбоол аль аль гоё сонсогдохоор нь л тэгэл бичнэ. Үгүй найз хөхөө байхгүй. Одоо бол манай үеийнхэн ч юм уу ер нь ихэнх нь л найз байна, залуутай ш тэр нь. Ер нь найзуутай. Тэгэл Би ч нэг бас өмнө нөгөө нэг бас хоёр найзтай cover хийдэг байсан шүү дээ. Тэгэл ер нь одоо бол нэг аймар хичээж санаа зовхоо байсан. Анх яг хийж байхад байсан шүү дээ. Аймар хичээдэг байсан. Тэгэл царайгаа би ч нөгөө нэг анх бүр анх яг явахгүй дээ. Бүр ингээд царайныхаа талыг ингээ хийчдэг байсан байхгүй. Тэгэл хэд хоноод л устгаал угаасаа явахчгүй байсан. Тэгэл сүүлдээ тэжгээр болоод эхэлсэн дээ. Аажим аажмаар тэгэл өгөөл сүүлдээ бүр хүн чинь сурчт юм блээ. Тэр орой би ингээ юм хийсэн байгаа, тэр нь ингээ явцсан байвал аймар гоё шүү дээ. Үгээр л арга. Анхандаа угаасаа ямар ч аймар ичдэг. Тэгэл угаасаа юмыг ер нь бага багаар хийгээл хахад тэгэл аймар нөгөө шантрахгүй. Тэгэл ингээл алхам алхмаар нэг нэгээр ингээл хийгээл хахад хүн тэгээ сүүлдээ ичгээ байж тийм блээ. Тэгээд та нар ч гэсэн тэгэл хийгээл яваарай. Битгий шантраарай.